За ингээд эхлэв лээ. За баясаа битэр чинь ер нь бол анх уулзчихсан үе эргэн дурсах юм бол 2008-9 оны үе. Би Япон сам буюу Нихон Зайдан гэдэгт байсан үе гэж бодож чинь тий. Хойлоо анх яг одоогоос 12 жилийн өмнө уулзч байсан. За тэр үед бол баясаа ямар ажил хийжсэн бэ гэхээр хараг хүчтийн үндэсний холбооны тэргүүн байсан гэж хэлжээ. А ерөнхийдөө бол 2005-13 он хүртэл тэргүүн хийлөө 8 жил нийт. Тэр яг үеэр би бол Монгол томилолтоор ирж ажилласан. Ямар зорилготой ирж ажилласан бэ гэхээр Монголын одоо хараагүй иргэдийн массаж төв байгуулах энэ талтай холбоотой зүйл дээр бол баясаа сантай уулзаж ярилцж байсан. За тэгээд одоо бол баясаа маань ямар ажил хийж байгаа гэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөх одоо үндэсний зөвлөлийн тэргүүн гэсэн энэ байр суурьтай одоо ажлуугаа гүйцэтгэж байгаа. Зөвхөн одоо харааны бэрхшээлтэйгээс гадна одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөө одоо тэгээд бодлого үйл ажиллагаа явуулдаг гэж би бодож байна. Тэгэхээр энэ завшааны тохиолдуулаад баясаа бас өөрийгөө танилцуулахын зэрэгцээ маа гэр бүл байж болно. Мөн одоо ажил албаныхаа талаар бол товчхон танилцуулно. За баярлалаа. Тэгэхээр би 1970 онд төрсэн. За тэгээд 80-ад оны үед 29-р сургуульд гээд улсдаа ганцхан байддаг харааны бэрхшээлтэй хүүхдийн тусгай сургуульд сурч төгссөн. За тэгээд 90-ад оны үед бол хуваараа хөдөлмөр эрхэлдэг байсан. За тэгээд багасаа хөгжим тоглодог байлаа. За тэгээд одоо хөгжмийн хамтлагт тоглодог байсан. За тэгээд 90-ад оны үед хуваараа хөдөлмөр эрхлээд явж байхад ерөөсөө төр засагтай холбоотой асуудал гарахаар төр засагт хандахаар хүлээж авдаггүй. Тэгээд юу гэдэг байсан бэхээр та нар хараа хүчтийн тэр үед бол хараа хүчтийн нийгэмлэг гэж хэлсэн. Хараа хүчтийн нийгэмлэгээрээ дамжуулаад асуудлаа тавиа. Тэгвэл бид нэр шийдэж өгнө л гэдэг байсан. Тэгээд бид нар тэр үед нэг санаа нийлсэн хэд нөхдөдтэйгээ нийлээд хараа хүчтийн 2001 онд хараа хүчтийн нийгэмлэгт ирж ажилласан. За тэгээд 2001 оноос эхлээд 2005 он хүртэл хараа хүчтийн нийгэмлэгийн менежерээр ажиллаж хагаад 2005-аас 2013 оны хооронд хараа хүчтийн үндэсний холбооны тэргүүнээр ажилласан. За тэгээд 2013-аас 15 он хүртэл хараа хүчтэй холбооны ерөнхий нарийн бичгийн даргаар ажиллаж хагаад тэгээд 2015 оноос хойш өнөөдрийг хүртэл хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөө үндэсний зөвлөл гэж энэ төрлийн бас байгуулгын тэргүүнээр ажиллаж байна. За тэгээд гол нь ингэж энэ хараа хүчтийн нийгэмлэгээс эхлээд ажиллах хугацаанда бол би одоо хараагүй иргэдийн өмнө за өнөөдрийг хүртэл хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өмнө толгомдчаад байгаа асуудлуудыг шийдвэрлүүлэхийн тулд бол бас одоо нөхдтэйгөө, найзуудтайгаа, бас төрийн бас байгууллагуудтай хамтраад бас тодорхой хэмжээний ажлуудыг хийсэн. За тэгээд эндээс би дурдах юм бол 2009 онд хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн конвенцэд Монгол улсыг нэгдэж орох асуудлыг бол засгийн газар төр засгаар уу шийдвүүлэх ажилд бол нэлээд идэвхтэй оролцсон. За түүний дараа бол 2012 онд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ажлын байрыг нэмэгдүүлэх хөтөлбөр гэдгийг санаачилж хөтөлбөр нийгмийн хамгааллын ямаар батлуулсан. За 2016 онд батлагдсан хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль гэдэг энэ хуулийг одоо жишээ батлахад одоо чинь боловс төсөл байхаас нь боловсруулахад тийм ээ нэлээд бас идэвхтэй оролцсон. За тэгээд дээр нь нэмээд хэлчихэд бол 2012 онд шин засгийн газар сонгуулийн дараа байгуулагдахад хөдөлмөр нийгмийн хамгааллын яамн дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хилтэс. За тэгээд
энэ хүслийн бэрхшээлтэй хүний хүслийн ерөнхий газрыг 18 онд бас байгуулагдсан бас одоо төрийн бас байгуулгуудаа хамтраад бас нэлээд санаачлагтай оролцсон ч гэдэг юм уу те нийл иймэрхүү бодлогын төвшөнд хүслийн бэрхшээлтээр хэдийн өмнө тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлүүлэхийн төлөө бол нийлээ идэвхтэй ажилдаг. За тэгээ хамгийн сүүлд бол бас дүрийн бас байгуулгуудтай бус дүрийн бас байгуулгуудтай хамтраад саадгүй байдал хүртээмжийн тухай хуулийн төслийн эхний драфтыг төслийг боловсруулж хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд хүлээлгэж өгөөд байгаа. За баярлалаа. Баясаа маань болохоор ерөнхийдөө бол ийм өргөн хүрээтэй бодлогын төвшөнд одоо та мөн төрийн бус зөвхөн өөрийн төрийн бус биш бус төрийн бусуудыг хамарсан ийм өргөн хүрээтэй үйл ажиллагаа явуулдаг байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагааг явуулах одоо чиний хамгийн гол баримтлалчдаг үзэл баримтлал тий юунд тулгуурлаж ямар одоо өөрийнхөө үзэл баримтлалд тулгуурлаж энэ үйл ажиллагааг явуулдаг вэ? Энэ одоо яг өөрийн үйл ажиллагааны гол одоо үзэл нэг гол одоо онл юу ядгийм бэ гэдгийг бас хүмүүст танилцуулах зүйтэй хаа гэж бодож байна. За тэгэхээр би бол ерөөсө хүчлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийг хангахад хүчлийн бэрхшээлтэй иргэдэг энэ одоо Монгол улсын хэмжээнд энэ Монгол өнөөгийн нийгэмд бусдын дайтай ажиллаж амьдрах одоо бүх боломжийг би болгохын төлөө бид тэгтээ ганцаараа бол би хүчгүй тийм учраас бусад одоо төрийн бус байгууллагуудтайгаа хамтарч ажиллах замаар энэ тулгамдж байгаа олон асуудлуудыг шийдвэрлүүлэх энэ төлөө ажилладаг. Тэгээ гол нь бол бидний хувьд бол хүчлийн бэрхшээлтэй хүмүүс өнөөдөр амьдрахад Монголд бол нөхцөл бол маш хүнд байгаа хөдөлмөр эрхлэх боломж хамсваа боловсрал эзэмших боломж ерөөсө баг байхгүй шахуваа. За дид бүтц одоо ч дид бүтцийн хүртээ имжүүл бол маш хангалтгүй байна. За тэгээд ер нь бол энэ бүх асуудлыг одоо шийдүүлж амьдрах боломж бий болох юм бол дотор нь би өөрөө хөшлийн бэрхшээлтэй харааны бэрхшээлтэй хүн учраас бас миний асуудал давхар шийдэгдэн. Тийм учраас би бүгдээрээ хамтарч хамтаараа одоо нэг зорилгын төлөө зүтгэх юм бол хүчрэх байж чадна. Тийм учраас асуудлуудаа бол шийдүүлж чадна, шийдэж чадна. Тийм учраас бид нэр хамтарч ажиллах хэрэгтэй гэж тэгж зорж ажилладаг. Миний гол одоо чинь үзэл баримтлал бол хүчлийн бэрхшээлтэй хүний эрхийг дээдлэх. За тэгээд энэ их хангагдах юм бол бидний бүгдээрнгийн маань асуудлууд энэ дотор давхар шийдэгдэнэ гэсэн тийм л бодолтой зорилготой ажилладаг та. За маш сайн ойлголоо. Баярлалаа. За одоо ингээд ерөнхийдөө баясаа бол өөрөө бас хүмүүстэй нийлж хүч хавсарч те олоолан болж энэ асуудлыг шийдэх ёстой гэсэн бодолтой байдаг гэдгийг ойлголоо. Тэгэхээр сүүлийн үед яг энэ хүмүүстэй хамтарч ээ тулгамдж байгаа асуудал шийдэх юм үйл ажиллагаа ямар үйл ажиллагаа явуулж байна вэ? За ерөнхийдөө бол одоо сүүлийн нэг 2 жилийн хугацаанд бид нэр Монголд өнөөдөр хүчлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа маш олон байгууллага байгаа. Тэгээд энэ байгууллагуудыг нэгтгэх нэг тийм нэгдсэн хүчрэхэг одоо байгууллага нэг зорилготой, нэг санаа бодолтой, нэг дуу хоолойтой ийм байгууллага нэгцэн байгууллага байгуулахын төлөө ерөнхийдөө нэлээд идэвхтэй зорьсон. Гэхдээ өнөөдөр бол энэ үйл ажиллагаа маань бол яг төдийлөн бас одоо амжилтанд хүрч арай амжаагүй байна. Гэхдээ тодорхой энд бол бас тодорхой цаг хугацаа хэрэгтэй юм шиг байгаа. Тэгээд мэдээж одоо чинь нэг юм том байгууллага байгуулахын төлөө өнөөдөр ч гэсэн бид нар хоорондоо ярилцаж, ойлголцож, хамтарч ажиллахын төлөө бол тал бүрээсээ
хичээж байгаа. А тэгээд энэ байгууллага тун удахгүй байгуулагдах байхаа гэж бодож байгаа. Тэгээд одоо бол үндсэндээ нэг хоёр нэгдэл бий болоод байгаа. Хөшлийн бэрхшээлтэй хүний эрхийн форум нэг талд нь, нөгөө талд нь шүхэр гэдэг нэг тийм бас төрийн бас байгууллагуудын нэгдэл бас бий болсон байгаа. Тэгээд миний зорилго бол шүү цаашдаа явандаа энэ хоёр нэгдлийг хооронд нь шүү дахиад нэгтгэх. Тэгээд нэг том байгууллагатай болж чадах юм бол бид хүчрэхэг болно. Бидний дуу хоолойг бусад сонсдог болно. Тэгэхгүй болохоор тархаа бутархаа байх, ийм 2-3 талд байх нь бол одоо нэг талаас нэг асуудал тавингууд төр засаг тандж асуудал тавингууд нөгөөх нь нөгөө талаас үгүй наадах чинь буруу, бид бас ингэж бодож байна гэд нэгнийхээ санаа бодлыг зорилгыг үгүйсгээд тэгээд тэр дунд бол төр засгийн зүгээс бусад байгууллагуудын зүгээс дорвитой шийдвэр гаргаж чадахгүй байдалтай байгаа. Тэгээд энэ дунд бол хэн хохирч байгаа вэ гэвэл нийт хөшлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал шийдэгдэхгүй, хөшлийн бэрхшээлтэй иргэд маань бол хохирч байгаа. Тийм учраас ер нь бол бид бол уг нь бол цөөхүүлэх нэ. Тийм учраас бид нар нэг том байгууллага, нэгдсэн зохион байгуулалтанд орж нэг зорилгын төлөө явж чадах юм бол бидний амьдрал ахуйд бол хөшлийн бэрхшээлтэй иргэдийн амьдрал ахуйд бол томоохон ахиц дэвшил ирнэл гэж сүүлийн үед бол яг төрийн бус байгууллагуудынхаа төвшөнд нэг иймэрхүүл ажил хийх гэж оролдож байна. Тийм ээ, яг төрийн бус байгууллагуудын нэгдэл гэж их чухал асуудал байгаад байгаа юм. Энэ бол зөвхөн Монгол улсад биш тийм ээ. Дэлхийн бусад орнууд ч гэсэнтэй нэг л сайн яг нэгдэж өгдөг үү? Энэ төрийн бус байгууллагуудын нэгдэл байнга яригдчихэдэг сэдвийн нэг байдаг. Тэгэхээр баясаа ер нь юу гэж бодож байна? Одоо энэ манай төрийн бас байгууллагууд төвшлэн бишээтэй иргэд дуу хоолойгоо нэгтгэх, нэгдсэн зохион байгуулалтад ороход хамгийн одоо чухал барих зүйл юу гэж бодож байна? Ямар зүйл, ямар аргаар одоо энэ нэгдсэн зохион байгуулалтанд орох вэ гэж чи өөрөө хувьдаа бодож явдаг вэ? За, ер нь бол энэ ягаад нэгдэж чаддгүй вэ гэхээр хүмүүсийн хувийн ашиг сонирхол гэдэг юм их төрөнд тавигдахаар, дээгүүр тавигдахаар нэгдэж чаддгүй. Тэгэхээр бид бол одоо хувийн эрх ашиг сонирхол гэдгээ хойш нь тавиад нийт хөшлийн бэрхшээлтэй иргэдийнхээ эрх ашигыг бид нэгдүгээрт тавьж чадах юм бол бид нэгдэж чадна гэж боддог. Ер нь бол сүүлийн үед бол манай төрийн бас байгууллагууд за ганц нэг яриа тархаа бутархаа ингэж олоолаа, олонтаас ингэж яваад бол амжилт муутай, үрдүн муутай байт юм байна. Ер нь бол нэгдэх нь зөв юм аа гэдэг дээр бол бүх төвшөндөө ойлголцоод байгаа. Тэгээд энэ дээр бол одоо юу саад болоод байна вэ гэвэл би хоорондоо итгэлцэх, би биенээ хүндэтгэх, аюу нэгдлээ эрхэмлэх, хөшлийн бэрхшээлтэй иргэдийнхээ эрх ашигыг нэгдүгээрт тавьж сурах юм бол за тэгээд ер нь бол нэгдэхэд бол асуудал багтгүй. Ер нь бол гэхдээ манай хүмүүс бол энэ бүгдийг хаа хаана одоо бол ойлгоцсон байна. Тийм болохоор энэ нэгдэл бол тун удахгүй болох байха, тун удахгүй бүгдээрээ нэгдэх байха гэж гисэн итгэлтэй. Нэг тиймэрхүү итгэл бол надад төрцөн байгаа. Тэгэхэд гол нь хамгийн гол нь би биенээ хүндэтгэх, би биендээ итгэх, ив нэгдэлтэй байх. Тэгээд нийтийнхээ эрх ашигын төлөө нийтийнхээ эрх ашигыг нийт хөшлийн бэрхшээлтэй иргэдийнхээ эрх ашигыг нэгдүгээрт одоо тавьж чадхал юм бол тэгэхэд бүх юм болчихно гэж бодоод байгаа. За баярлалаа. Би бас яг энэ басагийн ярьж байгаа, чиний ярьж байгаа яриатай маш санал нэг байгаа. Өнөөг хүртэл мэдээж хөшлийн бэрхшээлтэй иргэд маш их олон үйл ажиллагаа тий хөдөлгөөнийг явуулж энэ хүмүүсийн одоо нүрэх хөдөлмөрийн үр дүнд энэ төр засгийн үйл ажиллагаанд бол манай хөшлийн бэрхшээлтэй иргэдийн асуудал бол
бас чухалчил тавигдж ирсэн. Гэхдээ цаашдаа бол хөгжлийн бишэлтэй ирээд маань бас яг нэгдэх шаардлагатай, нэгдсэн нэг зохион байгуулалтанд орж яг энэ нийгэмд одоо тий бас томоохон байр суурь эзлэх шаардлагатай. Тэгэхээр нийгэмд гарч байгаа асуудлыг нэгдсэн байдлаар нэг дуу хоолойтойгоор төцсөх та хүрхснээрээ энэ нь бол илүү үр дүндээ цааш цаашдын үйл ажиллагаанд маш их ач холбогдолтой үйл ажиллагаа юм байнамаа. Тийм учраас баясаагаас өсвөлээд бусад одоо манай төрийн бас байгууллагын одоо тий хүмүүс маань бүгдээрээ энэ нэгдэх гэдэг үйл ажиллагаан дээр санал нэгдэж цаашдаа одоо хамтран ажиллах үйл ажиллагаа үйл баримтлалаа нэгтгэх зорилгоо нэгтгэх энэ ингэж ажиллах байхаа гэж би бас их найдан хүлээж байгаа. За ингээд ярианыхаа сэдвийг жоох өөрчлөе. Нодин одоо баясгалан маань багийн сургалтанд оролцоод Нагуяд бид нар сургалтанд суугаад ирсэн тийм ээ. Тэгэхээр энэ сургалтанд суугаад одоо ямар ямар зүйлийг мэдэж авуу? А мөн одоо Монголд буцаж ирээд энэ сургалттай холбоотой ямар ямар үйл ажиллагаа явуулав? Энэ талаар тавчхан танилцуулахгүй юу? Аа. За тэгэхээр одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо нийгмийн харилцаанд оролцоход дэмжлэг үзүүлэхээр одоо энэ жагаас хэрэгжиж байгаа төсөл бол маш их үр дүнтэй төсөл болсон. Аа тэгээд ер нь бол Натингийн одоо Нагоягийн сургалтаас өмнө нь бол бас одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүрээнд сайжруулах чиглэлээр энэ төслийн хүрээнд бол маш олон төрлийн үйл ажиллагаа явуулсан. Удаа дараагийн семинаруудыг зохион байгуулсан. Энд бол одоо чинь зам байрлах энд дэдэг бүтцийн хүрээнд сайжруулах одоо семинарууд тэгэл одоо үнэлгээ хийсэн Улаанбаатар хотод дээр нь одоо чинь мэдээлэл харилцаа технологийн чиглэлийн сургалт семинаруудыг зохион байгуулсан. За тэгээд нодлон бол 6 сард одоо Нагояд бид нэр газар дээр нь яг Японочууд Японы төр засгаас одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо дэд бүтцийн амьдрах орчныг бүрдүүлэхэд дэд бүтцийн хүртээмжийг сайжруулах чиглэлээр ямар үйл ажиллагаа явуулдсан бэ? Ямар арга хэмжээ авсан бэ? Гэдэг туршлагыг бид нар газар дээр нь судалсан. А дээр нь одоо чинь энэ семинарын хүрээнд бол Японы одоо чинь зам байрлах одоо нийтийн тээвэр гих методоо чинь хүртээмжийн хүртээмжийг сайжруулахтай холбоотой хүртээмжтэй холбоотой хууль эрх зүйн актуудын талаар бас одоо маш олон лекц семинарууд орсон. Тэгээд эндээс бол энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд энэ төсөл хэрэгжснээр бас одоо энэ Нагоягийн сургалтанд оролцож ирснээр миний хувьд бол за ямар ч байсан хөгжлийн бэрхшээлтэй хүний хувьд бол хүртээмж гэдэг бол дэд бүтцийн хүртээмж, за тэгээд энэ мэдээлэл харилцаа технологийн хүртээмж энэ бүгдийг одоо шийдлийг одоо тусгасан бид одоо хуультай болох хэрэгтэй байна л гэдэг ойлголтыг би энэ бүх үйл ажиллагаануудаас олж авсан. Тэгээд энэ хүртэл ярьж чадах. Тэгээд асуултчаад яг хуу нэг үсэн тусгачих уу? За тусгачих. За тэгээд за. Тэгээд явж ирснээс хойш ерөөхдөө бас яг энэ хүртээмжийн чиглэлээр нэлээд ойлголттай, туршлагатай гиддэг төрийн бас байгууллагуудынхаа хүмүүстэй нийлээд садгүй байдал хүртээмжийн тухай хуулийн төслийг бид нэр боловсруулсан. Яагаад бид нэр ихтэй төрийн бас байгууллагын төвшөнд боловсруулсан бэ гэвэл манай төр засгийн байгууллагуудын яг одоо чинь барилга хот байгуулалтын яамч гэдэг юм уу одоо иймэрхүү холбогдох яамдууд дээр байгаа мэрэгжилтнүүд маань бол яг энэ талын туршлага ойлголт их багтай байдаг. Тийм учраас бид нэр ер нь бол одоо энэ хуулийг энэ хуулийг хуулинд ийм ийм асуудлууд шийдэх тусгах шаардлагатай тэгээд шийдвэрлэх ёстой гэдэг тэр санаагаа бид нар энэ хуулийн төсөлтөө бичиж өгсөн байгаа. Тэгээд бас нэг талаас нөгөө талаас авалбал бид нар одоо Японы ард түмний татвар төлөгчдийн одоо мөнгөөр
хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн одоо байдлыг сайжруулахын төлөө ингэж их анхаарал хандуулж энэ их үйл ажиллагааг явуулж байхад бид нар бол зүгээр суугаад байж болмооргүй санагдсан. А тийм учраас одоо энэ төслийн үр дүн бол маш их үр дүнд сайнаар хэрэгжих хэрэгтэй, сайн гарах хэрэгтэй. А энэний үр дүнд бол бидний амьдрал одоо одоо тулгамдж байгаа асуудал шийдэгдэх хэрэгтэй. Тийм учраас бид нэр энэ хуулийн төслөө бусдыг хүлээхгүйгээр өөрсдөө боловсруулъя гэд. А тэгээд хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газраас тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг аваад бид нэр энэ хуулийн төслийг боловсруулж яамд хүлээлгэж өгсөн байгаа. За нэг ийм хүүд үүдэж байгаа. Явуулсан байна одоогоор энэ сургалтын дараа бол. Тийм би ч гэсэн одоо Нагоягийн сургалтанд та бүхнийг хамруулад одоо ингэтлийн хууль боловсруулах хүртлээр том үрдэн гарах нь гэж бас бодоогүй тийм ээ. Гэтэл одоо манай энэ Нагоягийн сургалтанд оролцсон хүмүүс маань ер нь сургалтаас буцаж ирээд маш их олон зүйлийг хийсэн. Тэр хэдийл одоо баясаа гад толгойл ус трибс байгууллагууд нь хуулийн төсөл боловсруулах хүртлээр ингэж ажилласан байна. Маш их үдүнтэй болсон гэж бодож байна. Тэр хэдийл одоо Японы арт өвний одоо татварын мөнгөд хүртэл санаа зовж ингэж их сэтгэл гаргаж тий ажилласан юм бол үнэхээр Нагоягийн сургалт бол үрдэн их өндөр болсон сургалт юм аа гэж би хувьдаа бас үнэлж байна. За мэдээж баяса өөрөө ч гэсэн хэлжсэн энэ хуулийн төсөл бол хийх дараах мэдээж энийг сайжруулах шаардлагатай гэдгийг бол аль аль талдаа мэдчихэж байгаа. Байцгаараа одглаа юу. А тасалдаад дуудлага орж ирээд ташхийн дундуураас байна уу дахиад ирээрэ тасалдчихлаа. Одооноос ярьж болох уу ингээд? Болно болно. Ааха. Тэгэхээр ерөнхийдөө бол за тэгээд ерөнхий хуулийн эхний драфт бол төрцөлт маань хүрсэн байгаа тийм ээ. Тэгэхээр энэ баясаач гэсэн өөрөө чи хэлчихсэн шүү дээ. Яг энэ драфтыг бол мэдээж сайжруулах шаардлагатай. Энэ бол эхний драфт драфт юм байнамаа гэж. Тэгэхээр Deepop-ийн зүгээс ч гэсэн энэ хуулийн төсөлтэй танилцаад бид нар комментоо бас өгсөн байгаа. А ер нь энэ метр одоо Монголын засгийн газар бас энэ хуулийн төсөлдөр бас ажиллах байх. Ба ажлын хэсэг байгуулагдаж ажиллах байхаа. За яг хизээ эцсийн байдлаар одоо тий батлагдахыг бол харах одоохондоо мэдэхгүй байгаа ч гэсэн ер нь бол энэ хууль бол батлагдах байхаа гэж бодож байна. А тэгэхэд баясаа чиний бол бодож байгаагаар энэ хууль батлагдаад хэрэгжээд тэгэхээр одоо Монгол хэрэгжснээрээ Улаанбаатар хот Монгол улс маань яг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд таатай ямар одоо тий ахуй амьдралын орчинтой болоосой гэж чи өөрөө бас зорж төгсөөлж ингэж байна нэ. За тэгэхээр энэ хуулийн төслийг өргөн барьсны дараа гэх юм одоо бид нэр төгтө хууль өргөн барьдаг хүмүүс хэшилтэй гэдэг боловсруулж юмд гартуулж үзсний дараа сайдын тушаалаар дэд сайд мөнгөн чимгээр ахлуулсан энэ хуулийн төслийг боловсруулах ажлын хэсэг байгуулагдсан. Гэхдээ харамсалтай өнөөдөр энэ коронавигийн хөл хорионоос болоод одоо хилэлцүүлэг хийж чадахгүй энэ ажил маань бол нэлээд зогсон байдалтай байна өнөөдрийн байдлаар. Гэхдээ энэ хөл хорио мэдээж цуслагдсан. Тэрний дараа хилэлцүүлэг энэ хуультай холбоотой бүх төрлийн үйл ажиллагаанууд бол явагдана. Уг нь бол чин зэрэг сайдын хувьд бол энэ хаврын чуулганд өргөн бариад болвол яралт даваармаар хилэлцүүлээд энэ сонгуулаас өмнө энэ их хурлын бүрэн эрхийн хугацаанд батлуулчих юмсан гэсэн тийм ирмэлзэл байсан. Гэхдээ энэ удаад бол арай амжихгүй болж ах шиг байна. Гэхдээ энэ хизээний нэг цагт мэдээж батлагдах нь тодорхой гэж бодож байна. За тэгээд энэ хууль батлагдсанараа бол нэгдүгээр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс гудамж талбай нийтийн тээврээр аюулгүй саадгүй зорчих боломж бүрдэн. Хоёрдугаарт бол одоо байшин барилга үйлчлэгээний газруудын хүртээмж сайжрна.
саадгүй орчин бүрдэн хүмүүс хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг эрхийг хүндэтгэж үйлчлэгээний газрууд үйлчлэгээгээ үзүүлдэг болно. Жишээ нь одоо имлэгт гэдэг ихэд өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй хүн хэвтээд имчилүүлчих одоо боломжтой ийм өрөө бол манай имлэгүүдэд бараг байхгүй. Жишээ нь энд бол одоо хөгжлийн бэрхшээлтэй хүнд одоо хүний одоо чинь боломжийг хангасан тэр нөгөө тусгай зориултын тэргэнцэлтэй хүний нойлтой имлэг жишээ нь манайд бараг байхгүй. Сургуулиуд бол бас бараг байхгүй. Тэгэхээр энэ бүх дэд бүтцийн хүртээмжүүд бол энэ хуулийн хүрээнд хуулиар бүх байгууллага одоо чинь энэ орчныг бүрдүүлэх үүрэгтэй болно. Энэ хууль батлагдсны дараа түүнээс гадна одоо мэдээлэл харилцааны технологийн хувьд бол төр засаг ямар үүрэг хүлээх юм бэ? Ямар үүрэгтэй оролцох юм бэ? Ямар үйл ажиллагааг дэмжих юм бэ? Жишээ нь одоо компьютерууд монгол хэлээр ярьдаг болно. Дохионы хэлний орчуулгын програмууд монгол хэлээр гарна. Телевизүүд IPTV телевизүүд одоо чинь дохионы хэлтэй сабтайтлтай гардаг болно. Тэгээд түүнээс гадна вебсайтууд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст хүртээмжтэй болно гэдэг ч юм уу те. Маш олон талын асуудлуудыг шийдэхээр тэгээд энэ дээр төр засаг олон нийтийн зүгээс нийгмийн зүгээс ямар үүрэг оролцоотой байхын хин ямар үүрэг хүлээхийн тэгээд бас одоо энэ ажлыг ямар хүмүүс төр засгийн бүтцэд одоо ч гэж хариуцж ажиллахын одоо ч бид нар бол жишээ нь агентлагийн бүтцэд одоо хүртээмж асуудал хариуцсан тийм хилтэс алд байгуулахар чинь хууланд тусгасан байгаа. Одоо хүүхдийн эрхийн тухай хуулийн дээр хүүхдийн эрхийн байцаагч гэдээ байдаг. Тэрэн шиг хүртээмжийн асуудал хариуцсан байцаагч одоо улс даяар ажиллахаар одоо чинь залтуудын хуулинд маань тусгагдсан байгаа. Тэгэхээр одоо чинь хүртээмжийг хангаагүй биелүүлээгүй байгаа байгууллагуудад энэ байцаагч нар маань шаардлага тавина. Тэгээд тэрийг байгууллагууд хүлээж авч хэрэгжүүлнэ. Түүнээс гадна одоо чинь зам дээр байшин барилгын хувьд бол бид нар одоо чинь хүлээж авах комиссад төрийн бус байгууллагын төлөөллүүд өнөөдөр орж ажилладаг. Тэгвэл энэ манууд бол орж ажиллах нь зөв гэхдээ бас үр дүн багтаа байгаа. Ягаад гэхээр нөгөө энд барилгын чинь анханасаа нөгөө техникийн нөхцөл зураг тийм ээ маш олон асуудлуудыг боловсруулдаг. Тэгээд энэ зургийн дагуу барилга баригддаг. Тэгэхээр зураг төсөл боловсруулах зам ажиллаас эхлээд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн оролцоог хангахаар бид нэр хуульчилсан байгаа. Тэгэхээр энэ Японд бол иймэрхүү байдлаар ажилт юм байлаа. Тэгээд бид нар бол бас одоо хуульнда эндээс санаа авч жишээ нь бид нэр одоо залтууд тусгасан байгаа. Тэгээд энэ хууль хэрэгжиж эхэлсний дараа хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс саадгүйгээр нийгмийн харилцаанд оролцох орчин бүрдэнэ. Тийм учраас өнөөдөр бол бид нар чинь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс хөдөлмөр эрхлэх хэрэгтэй, боловсрал эзэмших хэрэгтэй гэж яриа л байдаг. Гэхдээ дэд бүтцийн хүртээмжийг сайжруулахгүйгээр сайжруулахгүй байхад, сайжраагүй байхад хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс автобус авч орчих чадахгүй, замаар гарч чадахгүй, одоо үйлчлэгээний газраар үйлчлүүлэх ийм орчин бүрдээгүй байхад бол энэ бүхэн хоосон яриа байсаар холн. Тийм учраас энэ хүртээмжийн тухай хууль гэдэг бол энэ хамгийн чухал. Тэгээд энэ хүртээмжийг сайжруулахад энэ бүх очирч байгаа хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг нийгэм харилцаанд оролцоход тулгарч байгаа саад бэрхшээлийг энэ хуулиар хүрээнд арилгахаар одоо хуульчилсан байгаа. Маш том ахиц дэвшил гарна. Тэгээд би бол энэ одоо чинь танай төслийг бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо нийгмийн харилцаанд оролцох нь дэмжлэг үзүүлэх тийм ээ оролцоо ийм төсөл гэж ойлгодог. Тэгээд хамгийн гол нь бол бид нарыг ингэж бэлдэж энэ хуулийг боловсруулах хэмжээнд хүртэл
хуулийн төслийг тийм эхний байдлаар боловсруулах хэмжээд хүртэл бийлдсэн явдалд бол бид төслийн хамт олонд бас Японы засгийн газарт, Японы ард түмэнд бас энэ завшааныг тохиолдуулах баярлаа гэж хэлчихье гэж бодсоо. За баярлалаа. Үнэхээр энэ хүртэмжийн тухай хууль гэдэг зүйл Монгол улсад батлагдсанаараа маш өргөн хүрээтэй салбарыг хамарсан одоо төрөл бүрийн асуудлууд бол шийдэгдэх юм аа. Тэгэхээр бидний яриа жоохон хугацаа нь маань бага болж ирсэн учраас хамгийн сүүлийн асуултаа баясаа сан тавья гэж бодож байна. За манай төсөл маань 2016 оноос хэрэгжээд одоо ингээд харахад 4 жилийн өр үзчээ. Одоо ирэх сарын 30-нд бол бидний төслийн хугацаа дуусах нэ. Мэдээ чи баясгалан маань бол бид нэрэтэй бол хамтарч маш олон зүйл дээр хамтарч ажилласан, харилцсан одоо хамтын ажиллагаа явуулсан гэж бодож байна. За ингээд төслийн маань ерөнхийдөө энэ удаагийн шат маань одоо үгээр дуусаад дараагийн одоо шатлын талаар бол яригдчих байгаа. Тийм учраас баясагийн зүгээс бол цаашдаа JICA-тай хамтарч ажиллахад те ямар зүйлийг бол илүү өсгөн хүлээж байна гэдгийг бол энэ сүлийн асуултаар хариулт болгож өгнө. За тэгэхээр баярлалаа. Энэ төсөл маань цаашид бас одоо дараагийн шат үргэлжлүүлж хэрэгжихээр яригдчихад бол маш сайхан байна. Их таатай сонсогдож байна. Тэгэхээр дараагийн шатанд бол JICA-гийн зүгээс өнөөдөр бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өмнө тулгамдж байгаа гол асуудлууд юу вэ гэвэл хөдөлмөр эрхлэх орчин нөхцөлийг бүрдүүлэх тал дээр анхаарч ажиллаж өгөөч. Бас түүнээс гадна бие даан амьдрах, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн бие даан амьдрах орчныг бүрдүүлэх, бие даан хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг амьдруулах гэдэг бол маш чухал асуудал байдаг. Тэгэхээр Япон улс бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг бие дааж амьдрахад амьдрахад бол маш их дэмжлэг үзүүлдэг, орчныг бол маш сайн бүрдүүлдэг, маш их туршлагатай орон. Тэгэхээр энэ бие дааж амьдрах тогтолцоог Монгол улсад бас бий болгоход, хөгжүүлэхэд бас дэмжлэг үзүүлж ажиллаач. Тэгвэл бидний өмнө тулгамдж байгаа хамгийн чухал асуудлууд эдгээр асуудлууд байх болно. Тийм учраас бие даан амьдрахтай холбоотой бас л нөгөө дэд бүтцийн хүртээмжийн бас хатгүй байдлын тухай асуудлууд бас яригдана. Тэгэхээр цаашдаа ч гэсэн энэ садгүй байдал хүртээмжийн тухай хуулийг батлагдахад ч гэсэн бас одоо бид бүхэнтэй хамтарч ажиллаж өгөөрэй гэж бас өгүүл зүгээр байна гэж бас хүсмээр байна. За баярлалаа. Тэгээ юу вэ гэхээр энэ бие даан амьдрах гэдэг бол айгүй том ажил, маш том ажил. Тэгээд хэрвээ яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж одоо төсөл хэрэгжүүлэх юм бол энэ бие даан амьдрах тухай хууль төсөл боловсруулж засгийн газар өргөн байрах их хурлаар батлуулах ажлыг бас одоо төслийнхээ хүрээнд одоо бас тусгаж ажиллах хэрэгтэй гэж бодогдоод байдаг. Ягаад гэхээр одоо ч манай энэ хүчлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хууль дээр бол бие даан амьдрахтай холбоотой тодорхой заалтууд байгаа. Гэхдээ энэ заалтыг хэрэгжүүлэхтэй холбоотой бас батлагдсан журамч байгаа. Гэхдээ ер нь бол энэ бие даан амьдрах тухай бие даасан хуультай болох шаардлагатай гэж миний хувьд бол би ойлгоод байгаа. Тэгэхээр энэ зарим асуудлуудыг хуулийн хүрээнд шийдэхээс гарцаагүй шаардлагатай олон асуудлууд байгаа. Чинь орон байрыг яаж шийдэх вэ? Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн бие даан амьдруулахт ч гэдэм нь төвүүдийг яаж байгуулах юм ч гэдэм нэлээд олон асуудлууд энэ том асуудлууд энд байгаа учраас бас хуулийн төсөл боловсруулах асуудлыг дараагийн төсөл үргэлжлүүлвэл тэгээд энэ бие даан амьдрах чиглэлийн үйл ажиллагаа одоо ч Монгол нэвтрүүлэхээр үйл ажиллагаанд тусгах юм бол энэ хуулийн төслийг давхар тусгаж өгөөрэй гэдгийг санал хэлмээр байна. За баярлалаа.
За өнөөдрийн бидний ярилцлагыг би одоо ямар ч юм монтажлаад тэгээ яг Монгол хэлээр нь ингээд нийтэд цацнаа. Тэгээ дөрөн дээр нь Баясагийн хэлсэн одоо энэ санал үгийг бол дараа дараагийнхаа үйл ажиллагаанд явахын төлөө ажиллах болно. Баярлалаа. Хай баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд баярлалаа. За тэгээ та бүгдийн цаашдаа ажилд өндөр амжилт хүсье.